Сайн байцгаана уу? Брайро. Дүн дүн дүн. Бид тэр одоо Брайро тийм жижигхэн хөрөнгө 5000 цацаг тоглоом задлах гэж байна. Энэ манай доотлын дэлгүүрт, гэрийн доотлын дэлгүүрт их хийдэг. За, энэ дотроос юу гарахыг хамтдаа үзцгээе. Нэг аала бумадыг очиж. Юу гарч ирэх вэ? За, мэдээж 3 карт гарч ирдэг. 3 карт нь юу вэ гэвэл энэ пүр пүр патапин энэ юм бэ? Пү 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 пү. За, тэгвэл энэ мэдхүү. Мэдгүй. Энэ болохоор Элка юу нү вэ? Тэг дүй бод. Хепатома энэ. За, энэ болохоор трипитропи гинэ. Трипитропи ийм биш үү? За, одоо харин энэ нугууд дотор тоглоомч юу гарч ирэх вэ? Оо, энэ хэн бэ? Энэ чи юм юм биш үү? Өө, яг энэ гараад ирлээ ш, тараа gaаш. Оо. Хиппопотама юу яаргаад ирд. Хиппопотама. Хара. Мм. Та ингээд дараагийн short бичлэг хүртэл уулзлаа. Түр чи яач гэнэ, шууд тоглох гэдэг юм уу? Bye bye. Үгүй, bye bye. Bye bye.